хасгаас тэрхэд хүмүүс Солдорой болж Сөөрөг мэдрэмж нэмэгдэж болон Хэрэгжүүлэх хамгийн сайн замыг Эсвэл бурхны хүслийг тодорхой мэдэхгүй байж болон Гэвч чи бурхны ажилд Явшиг итгэлтэй байх ёстой Тэр Солдорой байж өөрийн төрсөн өдрийг харасаж Бурхан бүхнийг өгдөг бас бүгдийг нь Буцаан авгийг үгүйс гэгүй Хичдээн их туршигдсанч Йовин нитиглээ хадгаусан Мурхны үглээс хичдээн Зивэршүүдээл тулхан хамаагүй Бурхан чиний итгэл хүсэл ирмэлс дэг дүгс бодолго Чи үнд хүгч бас харч шадахгүй байх Яг тэр үйдэл итгэл шадах Ямар нэг зүйлийг харч чадахгүй үед итгэл хэрэгтэй Энэ нэнгийн нүднээс нууцлагдсан үед Өөрийн санааг орхиж чадахгүй үедээ Бурхны ажлыг мэдэхгүй үйдээ чи итгэлтэй байж Бат цогсон гэжтэй их хэрэгтэй Явигийн төвшинд хүрэх үйд Бурхан түнд үзэлдэн түнтэй ярсан Итгэлэл бурхныг чамд харуулж Чамайг төгс болгох боломжийг бурхан олгодог Бурхны үгнээс хичдээ зэвэршүүлэл бурхан хамаа Хамаагүй
팀의